хүчтэй. За ер нь бол энэ сайн шийдэлтэй бас хэдэн орох авч яг гар хэмжээ шийдэд тоглоё оновчтой болгоод өгдөг. Инхиод. За инхиод бас Америк тоглолтог эдэр бас манай инхиод мэдчихэж байгаа. Тэгээд маш сайн тоглосон. Инхиод нь ухаалаг тоглолттой байна. Ялцсан, ээлжиж авсан энэ нот явж байна. Авир мэд ойурсан. Хамгийн хариун мэд шоу тайм. Амхан татчихгүй шүү. Борнет. Ана авсан. Гарах хэрэгтэй. Дамжуултаа шууд гарах хэрэгтэй. Сайн, тэрлээ. Өөрөө, өөрөө, өөрөө. Дамжуулт ямар дамжуулт ирсэн бэ? Тэрлээ замц хараа. Миний хувьд яг бэлтгэлдэр хэрэг болчих зүйл. Эмийн хэлсэн хэлбэр. Аа, нөгч болно. Өөрөө явсан. Эмийн хэлсэн хэлбэр. Тэрлээ замц хараа. Ингээ өргөөтсөн бат юм амархан хийхгүй бай. Тэрлээ замц эсрэг хийсэн. Авир мэд. За, зүрөө дуурцсан авир мэдээ тоглоо. Хамгийн авир мэд хамаа дамжуулт. Манай газар ивэлтэр явагдах. Азийн хүмүүс 2020 наадам бас хэба хорисог Азийн аршуулсан тийм аршуулсан цэцтэй хамтран ажиллаж байгаа дуулах таатай байна. За энэ чинь маш гоё хоёр хүнийг бүр хөдөлгөөнтэй нуураа дээрэс нь явж байгаа юм аа. Хөдөлгөөн хэрэгтэй. За сая яг заслан бод болсон шүү. Инхи одын шийдэлд амжилт авсан. Ханиас 11 сүтгчтэй шарамч авсан инхи одын авир мэд тоглоом орсон гоо угаагаад гарсан Батуйд тоглоом. Батуй, Батуй, Батуй. Коронавирус жоргоо олгосгүй. Батуй шиг л ойлгосон.